Hi guys! Өнөөдрийн бичлэгээр бэлэг unboxing хийнэ. Тэгээд би бол бэлэг unboxing хийх маш дуртай. Та нар ч гэсэн дуртай ах. Тэгээд энэ дотор л ингээд аймар том утастай ингээд супер адилхан юм байгаа. Миний толгойноос тэгэнгүүт миний нүд ингээд кэл харчаас гуйж штэ гэд харин ингээд харчаас гуйж гээд би харахгүй танаа бас ингээд хамт задлангаа та нартай бас хамт танаас хуваалцангаа би бас reaction гээ танаас харуулмаар санагдаад одоо би хараагүй байгаа. Тэгэхээр одоо бүгдээрээ хамт харцгаая. За, манай эмээ өвөө бас бэлэг өгсөн гэсэн. Манай энэ дотор энэ уутан дотор манай эмээ өвөө ээж аав маань бэлэг байгаа гэсэн. Тэгээ нэг том уутанд хийсэн байгаа гэсэн. Сагсны бөмбөг. Би сая өөрөө зогчсон. Йоо галз. Ёо, энэ гоё юм бэ. Хар лайм ногоон. Я би яг ийм лайм ногоон бол хар өнгөнд аймар дуртай шүү дээ. Ингээд нэг аймар гоё зогсож байгаа юм шиг танд харагдахгүй аймар гоё ингээд зогсож байгаа юм шиг. Оо, вэж одоо энэ жоохон тэнэл харагдаад байх юм. Аа! Ингээд өмнө би ариун баярт энэ бөмбөгийг сонгох гэж байсан гэсэн чинь худалдагч чинь бэлэг нь өгнө гэвэл тэр бөмбөг нь илүү гоё санагдана гэхээр би оо бас тэгээ тэрийг авчихсан чинь энэ яг бөмбөг надад л заяа юм байна л даа. Тэгэхээр сүүлийн 7 хоногт би ээжээс сагсны бөмбөг аваад өгч ер нь бол нэлээ гуйсан. Би маргааш шууд тоглоно заяа. Шууд одоо бүр орой гараад тоглож магадгүй заяа. Гоё бүгдөө гоё өнгөөр хар дээр ингээд гэгэс дээр ингэж нэрээ бичцгээе. Тэгвэл бас алга болохгүй шүү дээ. Тэ? За. Аа, хамгийн гоёор бичих хэвээр. За guys, бичлээ. Гэхдээ дажгүй бичих шиг. Би бичмэлээр хамгийн гоёороо л бичлээ. Гэгэс very Нэ би одоо ингээд сагсыг бол одоо би ганцаараа сурна гэвэл ингээд бүр чадахгүй шүү дээ. YouTube-ээс үзсэн ч гэлээ ингээд бүр ингээд яг гоё ингээд чадахгүй шүү дээ. Тэгэнгүүт бүр яг 100% ойлгож чадахгүй шүү дээ. Тэгэнгүүт би төгс ангийнхаа төгсөө найз бол Ариун баяр найзаараа заалгаж байгаа. Тэр хоёр ингээд сагс тоглох аймар дуртай, бүр сагсыг бүр crash байтугай бүр сагсанд дурлачихсан. Төгсөө найз маань надад ийм одоо ийм шидэлтийг ингээд шидсэн. Одоо ингэж ирж байгаад яг хажуу талаас ингэж ирж байгаа. Доороос ингээд түлхээд шидэн шүү дээ тий. Тэгэнгүүт энэ эргэлттэй одоо ийш ингээд эргэлттэй орох хэрэгтэй байхгүй. Тэнгүүт тэгж арга шиддэг. Тэнгүүт Ариун маань надад ийм арга зурж. Хажуу талаас нь барьж байгаад гараа ингэж байгаа байхгүй. Одоо ингээд энэ ингэнэ гэж байгаа байхгүй. Ингээ шиднэ гэж байгаа байхгүй. Тэнгүүт төгсөө ингэж байгаа. Бү наа чи эргэхгүй штэ гэсэн чинь Ариун маань. Үгүй эргэх нь ямар хамаатай юм оруулж тавьж болоо эздэг гэж байгаа байхгүй. Тэнгүүт нь надад Ариун баярын арга нь илүү амар санагдаад надад илүү нэг тийм дуртай гэсэн чинь төгсөө. Ёо, чи арайч чи яг ийм гартай болох гээд байгаа юм уу гэ. Одоо ингэж байгаа юм чинь ийм гартай болох гээд байгаа юм уу гэ. Тэгээд guys, та нар ямар арга энэ сагс тоглодог хүмүүс байвал та нар ямар аргаар шиддэг комментээс бичээрэй. Төгсөөгийнх нэгтэн, Ариун баяр хоёр дахь шүү. Би надад бол Ариун баярын арга нь илүү амар санагдчихж байгаа. Илүү тухтай санагдчихж байгаа. За, дараагийнх нь бэлэг рүү орцгооё. За. Ой, ой, ууттай юм байна. Ой. Oh, what is this? Ямар cute харагдчих бэ? Бантыг хараа. Oh, ямар cute. Энэ бол манай өвөө эмээгийн бэлэг байна. За, зүгээр шүү. Зүгээр шууд задлаа. Энэ юу вэ яг? Энэ аа, энийг би бүр яг хүсээдсэн ш. Энэ бүр өөрөө бүтээд юм уу? Оо, тийм биш. Өөрөө бүтээд юм биш. Яа яа. За guys, энэ юу байд юм бэ? Аа, өөрийнхөө одоо энэ чинь bath bomb гэдэг чинь ингээд ваннд ус тавихаар ингээд энийг дөрвөлж ингээд одоо юу лээ? Ванны бөмбөлөг гэдэг шүү дээ тий. Тэрийг ингээд ингэнгүүт ус руу хийнгүүт ингээд ус ингээд өнгөтэй шүү дээ. Тэр байгаа байхгүй ингээд давстай мавстай ингээд аймар гоё гоё үнэртэй байдаг шүү дээ. Тэр ингээд өөрөө бүтээх юм байна. Өөрөө ингээд хэлбэрт оруулаад энэ эрвээхэй ингээд юм ч л хамаагүй хэлбэртэй. Тэнгүүт энэ ингээд заавар нь байна. Энийг өөрөө бүтээж аймар гоё юм би. Энэ яаж бүтээх би энийг өстө би бүр ерөөсө бүр яг зааврын бүр тултал нь уншиж байгаа гоё. Бүр ерөөсө бүтэлгүйтэлгүй хийнэ өстө. Bath bomb гэдэг энэ одоо энийг хийдэг тийм тусдаа бичлэгээ та нар. Үзмээр байвал коммент хэсэгт бичээрэй, бас би хийж магадгүй, хийхгүй ч магадгүй. Тэгээд олуулаа бичих юм бол маш энэгээ олуулаа ингээд бичлэг тустай бичлэг хийгээрэй гэж бичсэн байх юм бол би бол ингээд хийнэ. Тэгээд дотор нь өөр юу байна вэ гэхээр ном байна. Ном хүчирхэг өсвөй гэж ном байна. Тэгээ гурван охинтой байна. Оо вау, энэ ямар гоё болчих тийм. Ямар гоё юм бэ? Энэ хараа guys. Миний яг type тийм номны type биш тэг ингээд хараа аймар тодорхой гэсэн гоё өнгөлөг тий. Энийг харалтай эвтэй байхдаа хүчтэй. Яа, энэ номны үнэр дуртай шиг би. Миний тархи өөрчлөгдөж байна. Бас л аз жаргалтай л юм тий. Чи яриа хүн үү эсвэл дуу муутай нэг нь үү? Би бол яриа хүн шүү тий. Та нартайгаа жалчууд шүү дээ. Сэтгэл засал үнэхээр нэмэр болдог оо. Ийм юм байна. Буйдан дээр гараа өргөцсөн нэг охин байна. Ёстой гоё юм байна. Тэгээ энийг гоё уншина. Тэгээд энэ ном бол яг миний насанд тохирсон ном юм шиг байна. Тэгэхээр ямар тийм хүчирхэг охин болоход тийм туслахаар тийм ном. Одоо ингээд аймар сул дорой ингээд аймар хурдан гомддог, аймар хурдан ийм ороод аймар хурдан уйлдаг охидууд энийг ингээд унших юм бол аймар хүчирхэг зүрхтэй хүчирхэг болдог ч юм уу тий. Хүчирхэг болоход туслах аймар гоё ном байна. Тэгээд энэ гоё уншина. Тэгээд сүүлд нь миний огт дуртай Кагами байна. Энийг гоё юм. Одоо учих. Одоо очъя. Ам ангаад байна. Тэгээ баахан номны талаар ярьсан чинь ам ангачихсан. Тэгээд ийм ээ ёстой гоё би өгсөн юм. Аа би ч бас л гоё юу яана. Бас л гоё DIY аймар олон олон тийм бүтээлч бас охин шүү дээ, баахан тийм юмнууд хийх ямар дуртай охин байхгүй. Тэгээ араас нь бас ном унших дуртай, тийм зурагтай аймар гоё гарчигтай, сэдэвтэй тиймэрхүү номнууд унших дуртай. Тийм зураглаг, өнгөлөг тиймэрхүү номнууд бас унших дуртай. Тэгээ эмээ өвөө нь мэднэ. Тэгээд манай эмээ өвөө намайг илүү хүчирхэг болоосой гээд та намайг авч өгсөн юм шиг үлээ. Ёстой баярлалаа, эмээ өвөө минь ээ. Эмээ өвөө урт наслаарай, олон жил гоё гоё бэлэг өгөөрэй, би бас бэлэг авна шүү дээ. Том болсон ч бэлэг авна. Би ингээд 21-ийн бөмбөн дээр нэмж авч өгсөн бэлгийг харцгаая. Нийт надад 3 өгсөн. Оо! Амтсан байна шүү дээ. Японы амттан байна. Амттай одоо сонирхцгооё. За эхлээд бол Кальпис унд байна. Кальпист бол би их дуртай. Аймар гоё. Ялангуяа халуун өдөр, аймар нартай өдрийг бол ялангуяа мөстэй бол би яг мөс хөлдөөгөөгүй шүү дээ. Гэхдээ яг зүгээр наа. За энэ бол чипс байна. Юутай давстай юу гэдэг юм чинь. Маслатай чипс байна. Маслатай чипс гэсэн цэцэн тостой тийм чипс байна. Вау. Тийм гоё эрүүл чипс байна. Тэгээд орой кино үзэн бидний гоё ингээд гоё кино үзэн. За өөр нь энэ дээр оо. Энэ юу нэг бир үлээ юу лээ. Дотор амны гай юм шиг шүү дээ. Тэгээ би унших гэж байна. Чирин кампай рамуни. За мэдэхгүй юу ч би уншиж мэдэхгүй шүү дээ. Би ямар хөрх. Яа. Энэ бир шүү дээ. Шорлог гэдэгт энийг ингээ унаа. За дараагийнх нь бол ёо энэ би аймар дуртай шүү дээ. Гоё. Тэр ингээд гоё шоколадтай мэт гоё печеньтэй ингээд бүр аймар гоё гоё амттай энийг хийж бас хийж ээж ахаа сууж хуваагаад гоё идэв. Вау. Ямар гоё юм бэ. Дараа оо бас энэтэй адилхан. Гэхдээ өөр төрлийн coconut байна. Тийм үү тийм? Coconut төрлийн. Энээс ингээд бас хоёр төрлийн авсан юм уу? За за тэнгууд миний бас идэх дуртай Япон чокор байна. Юу вэ? Гүдэл цэнэ. Миний дуртай төрөл. За энэ дээр өөр гэвэл зэлцэнүүр байна. Энэ юу вэ? Ус үзэн цэнэр шүү дээ. Яа энэ зэлцэн шахаж идэх зэлцэнүүр шүү дээ. Энэ бас гоё шүү дээ. Нэрийн дээдлийг ингээд явангуутаа ажиллаж эсвэл авангуут ингээд шахаж доороос шахаж идэх шүү дээ. Энэ бас гоё ёстой гоё. Бас намны цангаар идэх шүү дээ. За энэ дээр ингээд хоёр бас яг миний компани үйлдвэрлэсэн юуны ингээд жижигэн нь жижигэн юм тийм ингээд энэ гүдэлцэнтэй тэгээ зүгээр энгийн төрөл. Ямар гоё юм. Йоо бүр арай жоо Японч хэрэгцээр хадал харах юм шүү. Би бараг хоол идэхгүй хаа. Дараагийнх нь энийх нь том size юм шүү. Тэгээ том size. Йоо гайхалтай. Энийг би сургууль руу авч байгаа зогсоо. А юу вэ? Энэ дээр бас candy байгаа юм. Энэ дээр энэ нь гадалтай. Гадал бол шоколадтай төрөл маань ёо. Оо тэгээ банан тэнгүүтээ шоколад хоёр ямар амттай юм бэ мэдэхгүй л. Өнөөдөр туршин юм шиг туршин юм шиг байна. Тэгээ сүүлд нь хавтгай нэг тийм жижиг гоё шоколадтай. Нэг брендийн юм ямар их өгсөн юм бэ? Би зуртай юмнуудыг зүгээр түнгэд уутанд хийсэн юм уу яатсан? Ер нь бол хүүхдийн баяраа надад хүмүүс их мөнгө явуулдаг. Тэгээ мөнгийг би ерөөсөө үрдэггүй хадгалцдаг. Дансандаа зүгээр хийгээд ерөөсөө тэрийг үрдэггүй, ашигладагчгүй, оролдогчгүй аймар хачирхалтай. Тэгээд ер нь л надад бэлэг өгөхөөр би илүү баярлдаг. Тэгээд 6 сарын 1-ний арай болоогүй болохоор та нас над руу бэлэг явуулаарай. Хүлээж авч байгаа. 6 сарын 1 хүртэл хүлээж авч байгаа шүү. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр бака. Тэгээд одоо өдрөө бүгд энгийн сайхан идлээ. Bye bye.